Гэрт нь нэг л тохгүй санагддаг бол энэ релийг дуустал үзээрэй. Хүний нүднийг орчинд 3-5 өнгийг л 50 гэж хүлээж авдаг юм. Тэгэхээр тэрнээс олон бол цаанаасаа л замраагүй санагдана. Харин танай интерьерт хэдэн өнгө байна? Харин гэрэлтүүлгийн хувьд та зөвхөн таазны биш, ширээний, ханны, тосоо гэх мэт шаргал өнгийн гэрэлтүүлгийг ашиглаж орчноо илүү тухтай болгоорой. Жижиг деталууд ч бас чухал. Жишээ нь та хаалганы бариулаа сонгохдоо өөрийн интерьер тохируулан өнгө загварыг нь сонгоорой. Баяртай. Хүнтэй танилцахад анхны сэтгэл чухал байдаг шиг хүн айлд ороод 7 секундэд тухтай эсхийг нь анзаардаг. Иймээс та үүдний хаалга болон шаландаа онцгой анхаарах хэрэгтэй шүү. Сүүлэн зөвлөхөд зузаан дөрвөл зайтай хаалганууд нь танай гэрийг орчноос орж ирэх элдв янзын үнэр дуу чимээнээс хамгаална. Тэгвэл энэ бүхний нэг дороос шийдэх олон төрлийн өнгө материалыг та Home Master-аас сонгоорой. Сайн байна уу? Сайн сайн байна уу? Хэдэн асуулт асууж болох уу? Аа болноо. Flex Shield хамт олон хамгаалтын хуулга найх үйлчлэг үзүүлээд хэр удаж байгаа юм бэ? Flex Shield нь Америкт бол 30 жил болж байгаа. Манайх Монголд орж ирээд 7 жил үйл ажиллагаа явуулж байна. Ажилтнуудын ур чадвар, мэргэжлийн туршлагын талаар ярил. А манайх ерөнхийдөө бүх ажилчдаа мэргэжлийн сургалтанд хамрагдуулаад туршлага суусныхын дараа ажлын байран дээр гаргаж ирж ажилуулдаг байгаа. Танай хамгаалтын хуулга айл улсаас хаанаас оруулж ирдэг вэ? А манайх Америкийн нэгдсэн улс түлээн зөвшөөрөгдсөн Flex Shield брэндээс албан ёсны эрхтэйгээр оруулж ирдэг. Үйлчлэгээ хийлгэсний дараа ямар баталгаа өгдөг вэ? А бид мэргэжлийн түвшинд бүтээгдэхүүнээ суйрлуулад харин дараа нь үйлчлүүлэгчтэй тодорхой хэмжээний баталгаа тогтцоо олгодог. Өө нэрэ манайх шинэ байршлынхаа нээлтэн зориулан богино хугацаатай хямдрал зарласан байгаа шүү. Материал цуглуулах чи ийм хэцүү юм уу? За хэдэн сантиметр байна? 93. Засварын план зураг яаж гаргах вэ? Энэ сая гаргачлаа шүү дээ. За тэгвэл материалаа ханаас цуглуулах уу? Авдагаасаа л авдаг бах та. За, цуглуулна да. Одоо юу авах вүлээ? Хаан, шал, хаалга тэгээд плита. Яа. Материал цуглуулах чи ийм хэцүү юм уу? Сайн байна уу? Home Master тавтай морил. За ийшээ таад нөрөө. Та гэртээ засвар хийх гэж байгаа бол бид таны хүсэлт нийцүүлэн гэрийн интерьерийн зураг гаргаж, мэргэжлийн зөвлөгөө өгч, хэмжилтгийн чанартай материалуудыг санал болгоё. Үүнд хаалга, плита, шал, фасадны чулуу болон бусад интерьерийн материалууд багтаж байна. Мөн та суйрлуулалтын үйлчилгээг ч гэсэн нэг дороос шийдээрэй. Ингээд л бүгд нэг дор байж идэм биш. Дээр нь хүргэлттэй шүү. За би та нарт автомашины хамгаалалт хуулга яагаад хэрэгцээтэй талаар 50 секундэд 5 шалтгаан хэлж өгье. Эхний шалтгаан бол машина аваа цэвэрлэхдээ нь цаг заяуч нь 2 дахин багасгадаг. Манай Монголын нөхцөлд зундаа машины гадруудад 70 градус хүртэл халж машины өнгө гандах бол хэвийн үзэгдлээ. Харин хамгаалтын хуулга нь нарны туяаг ойлгох үйлчилгээ үзүүлдэг. Хоёр дахь юм бол манай хамгаалтын хуулга таны машины өнгийг 10 жил хадгалж илүү ч өнгөлөг олгоно. Яагаад вэ гэвэл хамгаалтын хуулга суйрлуулсан машин дээр шороо, тоос, ус, шаврны тогтцот нь 40-оос 60% багасдаг. Гуравт хамгаалтын хуулгаатай машиныхын стилийг ч өөрчлөх боломжтой. Та хүсвэл юм бол машинаа илүү гялалзуулах, майд болгох, бүр өнгөөц солих сонголтууд байгаа. Манай Flex Shield хамгаалтын хуулга нь температур харгалзгүй өөрийгөө эдгэдэг. Манайх 30 жилийн туршлагатай Flex Shield брендийг үйлчилгээнд ашигладаг бөгөөд энэ бүтээгдэхүүний нэг онцлог нь сэв зураасыг 1 секундэд ангадаг. Хэдийгээр хамгаалтын хуулга нь анхны зардал нь өндөр мэт боловч урт хугацаанд зардлаа нөхдөг. Жишээ нь л гэхэд Таны машин руу чулуу, давс, үсрэх, шүргүүлэх зэргээс болж будаг орсон тохиолдолд машины үнэлгээ 10-аас 20% буурдаг тул хуулга таны даатгал юм. Та одоо хүртэл машиндаа хамгаалтын урилга сурлуулаг бол танаас нэг асуулт асууя. Та шинэ утас авчаад дэлгэцэн дээрээ хамгаалт наалгадаг шиг хэд дахин унтаа автомашиндаа яагаад хамгаалт наалгаагүй явна вэ?